Монгол улсын ар дараа өвгөлсөн хүү би алд биенийхээ эрхийг эдэлж ам нээж үгэн хэлэв. Ард олон гайхав. Ардчилсан намынхан уурлав. Дүшмэнтийн хор хөдөлж төрийн цагдаад дуудагдав. Хэн чамд захиалсан? Хэдэн төгрөг авсан? Хэлсэн үг үзэл бодлоосоо урвалаа. Хэн нэгний төлөө жүжиглэлээ гэв. Ухаарч тунгаавал энэ бол уран бүтээл биш. Улс орныхоо төлөө уурлаж бухимдсан, уухайлж дэмжсэн ухамсарт иргэн миний уушигнаас гарсан үг. Ардчилал гэдэг намын шошго биш. Ард түмний өмч үнэт зүйл гэдгийг Амраа гэдэг нэрээрээ 10 жил хашгирлаа. Алив хаана байна тэр амлаад байсан ардчилал чинь? Хэлсэн үг үзэл бодлоосоо хэмээн өнөөдөр урвсан юм бэ? Хүн шиг бид амьдарсан уу? Улс шиг та нар хөгжүүлсэн үү? Монголын шинэ иргэн 20 саяын өртэй, морь малын нэхий боодол бохины үнэтэй, ажилгүй орлогогүй авсан цалингүй иргэн айдаст автаж амаан өвдүүлсэн эрх чөлөө. Та нар харин юу хийчих вэ? Олуулаа ялсан ч цөөхүүлээ та нар хөлжлөө. Офшортой сайд орхиогүй төрийг бүтээлээ. Ардчлалын хэвлийд бодсон үр могой та нар ард түмнийхээ итгэлийг ирээдүйтэй нь хамт залгилаа. Та нар хэн юм бэ? Хууль ёсыг уландаан гიშгэж, хувь хонзонгийн хэрэгсэл болгож, туганд нь мөргөж сүлдэнд нь залбирдаг Монгол төрийг тулга тойрсон хэрүүл тамга эрх мэдэл булаацалдсан талбар болголоо. Энэ чинь хэний гавьяа юм бэ? Итгэлийн минь гүүрэн дээр гიშгэж гарч ирчгээд эргээд та нар өөрснөө эвдэж нурааж шатаалаа. Энийг чинь дуугаа хараад гүлдэж сууж чадахгүй. Эрх чөлөөг минь боосон ч дугарсаар л байх болно. Алх барьсан та нарт ард түмэн чинь хадаас шиг харагдаж байна уу? Ахиад уулзах нүүр гэж би дахиад сонгох сонголт бидэнд бий. Би ганцаараа биш.